Сайн байцгаана уу? Шүньян байна. Одоо бүх итгэгч эзэн Есүс үйл хөлөглөн ирэхийг бүсэн хүлээж байна. Учир нь гамшиг улам ноцтой болж төрөл бүрийн тахал газар авч өлсөглөн дайн занал хийлж байна. Итгэгчдэд эзэн хизээ мүдгүй эргэн ирж магадгүй. Эзэн үйл хөлөглөн айлгшинд ирэхийг мэдэхгүй гэж санагддаг. Тиймээс өдөр шөнөгүй харуулдан залбирч эзний эрхийг хүлээдэг. Гэхдээ гамшиг хэдийнэ бууж эхэлсэн ч эзэн үйл хөлөглөн гарч ирэхийг хараагүй л байна. Олон хүн аламаарч гайхширан эзэн яагаад ирэхгүй байна вэ? Эзэн ёс чудаггүй ярьдаг гэж юу гэдэг? Огтхон ч үгүй. Эзэн бол итгэмжит. Эзний үг хизээж талаар өнгөрөхгүй. Хинч тааварлаагүй байхад эзэн хэдийн хүний хүүгийн бие махбодтой уулж нууцаар бууж ирээд олон хүн түүнийг угтан авсан. Өмнө нь ариун сүнсний ажлын мөрийг олон жил эрж хайсныхаа дараа тэд хүний хүү олон үннийг хэлж илэрхийлснийг олж мэдсэн. Эдгээр үгийг унших тусам энэ бол ариун сүнсний Бурхны дуу хоолой болохыг мэдэрч үннийг илэрхийлж буй энэхүү хүний хүү бол эргэн ирсэн эзэн Есүс. Бие махбодтой төгс хүчит Бурхан байсныг мэдсэн. Тэд бүгд баяр хөөртэйгээр эзэн Есүс эргэн ирлээ. Бурхныг угтан авлаа гэж ухайлсан. Бурхны сонгосон хүмүүс мэдээ түгээж төгс хүчит Бурхан үннийг илэрхийлж, илэрч ажиллаж буй гэрчилж бүх урсгалын үннийг хайрлаж Бурхны илрэлтийг хүсэмжилдэг хүмүүс төгс хүчит Бурхны үгийг уншиж Бурхны дуу хоолой мөн болохыг таниад Бурхны сентийн өмнө ар араасаа ирж хурганы хурмын зоогт нэгдсэн. Энэ нь эзэн Есүсийн зөгнөлийг биелүүлдэг. Миний хонин сүрэг миний дуу хоолойг сонсдог. Би тэднийг мэддэг бөгөөд тэд намайг дагдаг. Харагтун. Би үүдэнд зогсоод тогшиж байна. Хэрвээ хэн нэгэн миний дуу хоолойг сонсоод хаалгаа нээвэл би түүн дотор орж түүнтэй хамт тэр надтай хамт хооллох болно. Төгс хүчит Бурхны илрэлт ажил нь бас эзэн Есүсийн би хурдан очино. Хүний хүүгийн эрэлт, хүний хүү ирнэ, хүний хүү өөрийн өдөртөө гих зөгнлүүдийг бүхэлд нь биелүүлдэг. Энэ нь Бурхан бол итгэмжит. Түүний бүх үг зөгнөл биелнэ гэдгийг баталсан. Яг л эзэн Есүсийн хэлсэнчлэн Тэнгэр газар өнгөрөн одно, харин миний үгс өнгөрөн одохгүй. Төгс хүчит Бурхны хэлснээр Тэнгэр газар нуран одовч миний хэлж байгаа зүйлээс нэг үсэг нэг зураас ч алга болохгүй. Бидний аврагч Есүс хэдийн эргэж ирсэн. Тэр бол төгс хүчит Бурхан. Олон үннийг илэрхийлж эцсийн өдрүүдэд шүүлтийн ажлыг хийж бүлэг ялагчийг бүрэн төгс болгож байна. Төгс хүчит Бурхан сатаныг ялж алдар сууг олж авч улмаар агуу гамшиг эхэлснээс Бурханы ажил бүгд нэгт холбоотойг харж болно. Төгс хүчит Бурхан олон үннийг илэрхийлж бүхэл шашны ертөнц дэлхийг тэр чигтэн донслогсон. Гэхдээ шашны ертөнцийн олон хүн Тэнгэр рүү ширтэж аврагч Есүс үйл хөлөглөж ирэхийг хүлээсээр. Энэ хүмүүс бүгд гамшигт унсан, юу болоод байгааг мэдэхгүй хэвээр. Тэднийг мунхаг охид гэж хэлж болно. Шашны ертөнцийн антихрист хүчнүүдэд мэглэгдэж захирагддаг ч төгс хүчит Бурханы илрэлт ажлыг шүүж ялалдаг мунхаг мэдлэггүй хүмүүс олон. Тэд төгс хүчит Бурханы үг үнэн гэдгийг мэддэгч хүлээн авдаггүй. Бурханы дуу хоолойг сонсож үнэн замыг судлахгүй эзэн үйл хөлөглөн ирэх тухай Библийн үгтэд зуралдсаар байдаг. Үр дүнд нь тэд гамшигт унаж, гомдолж, уйлж чүдэ хавьсан. Энэ үнэхээр гонигтай. Эзнийг угтахад яагаад Бурханы дуу хоолойг сонсох ёстой вэ гэж зарим нь асууж магад. Өнөөдөр энэ асуудлын талаарх ойлголтоос хуваалцъя. Нэгдүгээрт эзэн Тэнгэрээс
үйл хөлөглөн ирж хүн болгон үүнийг харах байсан бол түүний дуу хоолойг сонсох хэрэггүй, хараандаа л найдах байсныг бид ойлгох ёстой. Гэвч эзэн хүний хүү болж махбодор эргэн ирсэн учраас гаднаа тэр Бурхны дүр төрөхгүй жирийн л хүн. Огт ёр бус юм биш. Хүмүүс бол Бурхны сүнсийг харах чадваргүй, мөнх бус оршихгүй. Хүний хүүгийн бодит биеийг л харж чадна. Тиймээс дуу хоолойг нь сонсолгүйгээр махбод дэх хүний хүүг бид яагаад ч таньж чадахгүй. Түүнийг айлдвараар нь л ялган таньж болно. Тиймээс эзэн Есүс миний хонин сүрэг миний дуу хоолойг сонсдог. Би тэднийг мэддэг бөгөөд тэд намайг дагдаг гэсэн. Бидний мэдгчлэн 2000 жилийн өмнө Бурхан хүн төрлөختнийг золин аврахаар эзэн Есүсийн махбодтой болж хэвийн хүн чанар дотор амьдарч эдэж, хувцаслаж, унтаж аялж байсан. Эзэн Есүс бол бие махбодтой болсон Бурхан гэдгийг хэнч гэрийнхэн ч мэдээгүй. Эзэн Есүс өөрөө ч бие махбодтой болсон Бурхан гэдгээ мэдээгүй. Тэнгэрийн хаанчлалын сайн мэдээг хаа сайгүй номлож, олон үннийг илэрхийлээд нүглээ улайж гэмшин хүлээцтэй төвчээртэй байхыг бусдыг 70 дахин 7 удаа уучилж, загалмай үүрч өөрийн дагаж Бурхныг бүх зүрх сэтгэл оюун санаагаараа хайрл. Бусдыг өөр шигэ хайрл гэсэн. Эзэн Есүс Тэнгэрийн хаанчлалын нууцыг илчилж, хэн хаанчлалд орж чадах зэргийг хэлж өгсөн. Эдгээр үнэн нь хүнийг золин аврахад зориулан Бурхны илэрхийлсэн хизээч сонсож харж байгаагүй гэмшлийн зам юм. Эзэн Есүсийг дагсан олон хүн түүний үг, эрх мэдэл, хүч чадалтай ямар ч бүтээгдсэн зүйлийн илэрхийлж чадхааргүй зүйл болохыг сонсоод итгэсэн. Тэд Бурхны дуу хоолойг таньж эзнийг дагсан. Энэ бол Бурхны хонд Бурхны хоолойг сонсож эзнийг угтан авсан хэрэг. Тэдгээр тэргүүн тахилж хуулийн багш, Юудын шашны фарисеучуд эзний үгийн эрх мэдэл хүч чадлыг хүлээн зөвшөөрсөн ч эзэн Есүс алдар цуутай гэр бүл, байр суурь, эрх мэдэлгүй жирийн хүний хүүтэй адил байснаас түүний илэрхийлсэн үг сударт байгаагүй. Нэр нь ч бас Месиа биш. Судрын зөгнөлтөд таарахгүй байснаас эзэн Есүсийг үгүйсгэж, голж бүр доромжлол хэллээ гэж түүнийг яллан эцэст нь эзэн Есүсийг цовдолж Бурханд шийтгүүлж хараалгуулсан. Эзнийг угтан авахд Бурханы дуу хоолойг сонсох чухлыг харж болно. Хэрвээ Бурханы дуу хоолойг сонсохгүй хүний хүүгийн харагдах байдлыг л харвал Бурхан гэдгийг хизээж харахгүй. Үзэл төсөөлөлдөө үндэслэн эзнийг яллаж голох болно. Эцсийн өдрүүдэд Бурхан ирж ажиллахаар дахин махбод болсон. Эзнийг угтан авахыг хүсвэл Бурханы дуу хоолойг сонсоход найдаж илэрхийлсэн зүйлс нь Бурханы үг мөн эсхийг, үнэн мөн эсхийг, ариун сүнснээс ирсэн эсхийг сонсож үүнд үндэслэж шийдэх ёстой. Тэгсэн цагт л Бурханы илрэл Христийг таньж Бурханы дуу хоолойг л сонсож эзнийг угтан авна. Төгс үчид Бурханы хэлснээр бид Бурханы мөрийг хайж угаа тул Бурханы хүсэл, Бурханы үг, айлдварыг хайх нь зохистой. Учир нь Бурхан хаана шинэ үгээ хэлнэ? Бурханы дуу хоолой тэнд байх бөгөөд Бурханы мөр хаа байна? Бурханы үйл хэрэг тэнд байдаг. Бурханы илэрхийлэл хаа байна? Тэнд Бурхан илэрдэг. Бурхан хаана илэрнэ? Тэнд үнэн, зам, ам оршдог. Та нар Бурханы мөрийг эрж хайхдаа Бурхан бол үнэн, зам, ам гэх үгийг үл тоомсорлсон. Иймээс олон хүн үннийг хүлээн авах үедээ ч гэсэн Бурханы мөрийг олсон гэдэгтээ итгэдэггүй бөгөөд Бурханы илрэлтийг бүрч хүлээн зөвшөөрдөггүй. Ямар ноцтой алдаа гэж бие махбодтой болсон Бурхан тэрвэр Бурханы мөн чанарыг эзэмшин. Бие махбодтой болсон Бурхан тэрвэр Бурханы илэрхийллийг эзэмшин. Бурхан махбод болдог тул хийхээр зорж буй ажлаа авчирна.
Мөн Бурхан махбод болдог тул өөрийн юу болохыг илэрхийлж, хүнд үннийг авчирч, амь хайрлаж, замыг заан харуулж чадна. Бурханы мөн чанаргүй махбод нь бие махбодтой болсон Бурхан лавтаяа биш. Үүнд эргэлзэх зүйл үгүй. Хэрвээ хүн Бурханы махбод болсон бие мөн эсхийг судалж шинжилэхээр зорж байгаа бол түүний илэрхийлдэг зан чанар хэлдэг үгээс үүнийг нотлох ёстой. Өөрөөр хэлбэл Бурханы махбод болсон бие мөн эсэх, үнэн зам мөн эсхийг нотлохын тулд хүн түүний мөн чанарт үндэслэн ялган таних ёстой. Иймээс Бурханы махбод болсон бие мөн эсхийг тодорхойлох гол түлхүүр нь гадаад дүр төрхөөс илүүтэйгээр түүний мөн чанарт, түүний ажил, түүний айлдвар, түүний зан чанар болон өөр олон талд оршдог. Хэрвээ хүн түүний гадаад дүр төрхийг л шинжилээд үүний үр дүнд мөн чанарыг орхигдуулвал хүн харанхуй, бүдүүлэг, мунхаг гэдгийг энэ нь харуулдаг. Энэ удаа Бурхан сүнслэг биеэр биш, харин тун эгэл жирийн биеэр ажиллахаар ирсэн. Түүнээс гадна энэ нь Бурханы махбод болсон хоёр дахь бие төдийгүй бас махбодод Бурханы эргэн ирсэн бие юм. Энэ бол маш эгэл жирийн махбод. Чи түүнээс бусдаас онцгойроод байх зүйл юу ч олж харж чадахгүй ч урд өмнө нь хизээж сонсож байгаагүй үннийг түүнээс олж авах боломжтой. Энэ өчүүхэн жаахан махбод л Бурханаас ирсэн үнний бүх үгийн биелэл болж эцсийн өдрүүд дэх Бурханы ажлыг гүйцэтгэж хүнд ойлгуулахын тулд Бурханы зан чанарыг бүхэлд нь илэрхийлдэг. Чи Тэнгэр дэх Бурханыг харахыг үнэхээр их хүсдэг үү гэж үү? Чи Тэнгэр дэх Бурханыг ойлгохыг үнэхээр их хүсдэг үү гэж үү? Чи хүн төрлөختний хүрэх газрыг харахыг үнэхээр их хүсдэг үү гэж үү? Тэр чамд өөр хэний ч хэлж чадаагүй энэ бүх нууцыг хэлнэ. Тэр бас чиний ойлгодгүй үннийг хэлж өгнө. Тэр бол хаанчлалд орох чиний хаалга, шинэ эрен үе рүү дагуулах чиний хөтөч юм. Ийм эгэл жирийн махбод ойлгохын аргагүй олон нууцыг агуулдаг. Түүний үйл хэрэг чамд ойлгомжгүй байж болох ч тэр бол хүмүүсийн боддог шиг энгийн махбод биш гэдгийг хийж буй ажлынх нь бүхий л зориг чамд хангалттай харуулдаг. Учир нь тэрээр эцсийн өдрүүд дэх Бурханы хүслийг болон хүн төрлөختөнд Бурханы үзүүлсэн хайр халамжийг төлөөлдөг. Хэдийгээр чи Тэнгэр газрыг дөргиох мэт түүний үгийг сонсож чадахгүй, галын дүл мэт дүрлзэн буй түүний нүдийг харж чадахгүй, мөн түүний төмөр савааны сахилгажуулалтыг хүлээн авч чадахгүй ч түүний үгээс Бурхан уур хилэнтэй гэдгийг сонсож Бурхан хүн төрлөختөнд энэрэнгүй ханддгийг мэдэж авч чадна. Чи Бурханы зөвхт зан чанар, мэрэгэн ухааныг олж харахын сацуу бүх хүн төрлөختнийг гэх Бурханы анхаарал халамжийг ухаарч чадна. Төгс үчид Бурханы үг Бурханы илрэлтийг эрж хайх, Бурхан бие махбодтой болсныг таних арга замыг харуулдаг. Христ бол зам, үнэн, амь гэдэг. Үннийг Бурханы дуу хоолойг илэрхийлснээр Христийн бурханлаг чанар голчлон илчлэгддэг. Тиймээс Христийн харагдах байдал жирийн хэвийн байсан ч үннийг илэрхийлж Бурханы зан чанар тэр юу болох, түүнд юу байгааг илэрхийлвэл тэр Бурханы илрэл мөн. Христийн хүн чанар хичнээн жирийн байлаач үннийг Бурханы дуу хоолойг илэрхийлж байвал тэр бурханлаг мөн чанартай хүн бие махбодтой Бурхан юм. Үүнд эргэлзэх зүйлгүй. Төгс үчид Бурхан илэрч ажилласнаар бүх урсгалын үннийг хайрладаг олон хүн төгс үчид Бурханы үгийг уншиж, түүний үг үнэн ариун сүнснээс ирсэн, Бурханы дуу хоолой мөн гэдгийг олж мэдсэн. Төгс үчид Бурхан бол Бурханы илрэлт, бие махбодтой болсон Бурхан, эргэн ирсэн эзэн Есүс гэдэг нь Бурханы сонгосон бүх хүний баталж чадах баримт юм. Бие махбодтой төгс үчид Бурхан хүмүүсийн дунд амьдарч, хооллож, амьдарч, бусадтай харилцаж, хизээч хаанч үннийг илэрхийлж Бурханы сонгосон хүмүүсийг усалж хангаж удирддаг. Бурханы үгийн бүлгүүд ар араасаа илэрхийлэгдэхийг бид харсан.
Одоо тэдгэрийг хянан засварлаж, үг нь махбодоор илэрсэн гэх мэт олон сая үгтэй Бурхны үгийн ном болгосон. Төгс үчид Бурхны 6,000 жилийн удирдлагын ажлын бүх нууцыг илчилсэн. Тэдгээр нь хүн төрлөختнийг удирдах Бурхны зорилт, Сатан хүн төрлөختнийг хэрхэн завхруулж, Бурхан тэднийг аврахаар алхамаар ажилласан. Бие махбодтой болохын нууц, Библийн бодит түүх, Бурхны эцсийн өдрүүдийн шүүлтийн ажил хүн төрлөختнийг хэрхэн ариусгаж авардаг. Бурхан эрен үеийг дуусгахын тулд хүмүүсийг хэрхэн төрлөөр нь ангилж, сайнын шагнаж мууг шийтгдэг. Христийн хаанчлал хэрхэн газар дээр биелдэг гэх мэт юм. Төгс үчид Бурхан хүн төрлөختний Бурханыг эсэргүүцдэг мөн чанар, завхарлынх нь үннийг шүүж илчлэн, завхарсан зан чанараас ангижирч, авралт хүрэх замыг өгч, Бурхантай хэрхэн зөв харилцаа тогтоох, хэрхэн үнэнч шудраг хүн байх, Бурханд үнэнч байж, Бурханаас эмээж, муугаас зайлах, Бурханы замыг хэрхэн дагах, дуулууртай байж, Бурханыг хайрладаг болохыг хэлж өгсөн. Энэ бүх үнэн нь нүглээс чөлөөлөгдөж, итгэлдээ Бурханаар бүрэн авруулахад хүмүүст шаардлагатай үнэн юм. Төгс үчид Бурханы илэрхийлсэн энэ бүх үнэн эзэн Есүсийн зөгнөлийг бүрэн биелүүлдэг. Та нарт хэлэх зүйл надад олон байгаа боловч та нар одоо тэдгэрийг дааж чадахгүй. Гэхдээ үнний сүнс сулах тэр ирэх үедээ та нарыг бүх үнэн рүү удирдана. Учир нь тэр өөрийн санаагаар ярихгүй, харин сонссон зүйлээ тэр ярих болно. Мөн тэр эрэх зүйлсийг та нарт харуулна. Төгс үчид Бурханы үгийг унших тусам сэтгэл маань цэлмэж, тэдгээр үг биднийг байлдан дагуулдаг. Бурханы зөвхт ариун байдал, сүр жавхлан, уур хилэн, шүүлтийн үгээр нь дамжин илчлэгдэхийг харж, Бурханы халдашгүй зан чанарыг мэдрээд, төгс хүчит Бурханы үг бол үнэн, Бурханы дуу хоолой, чуулгануудад хэлж буй ариун сүнсний үг гэдэгт үнэмшдэг. Бодоод үзтээ. Бурханаас өөр хэн Бурханы ажлын нууцыг илчлэх вэ? Хэн Бурханы зан чанар тэр юу болох түүнд юу байгааг илэрхийлэх вэ? Бурханаас өөр хэн хүн төрлөختний завхарсан мөн чанарыг шүүж ээл болгох вэ? Хэн хүн төрлөختнийг нүглээс аварч чадах вэ? Ямар ч эргэлзээгүй Бурхан л үннийг илэрхийлж чадна. Бурхан л хүн төрлөختнийг завхарлаас цэвэрлэж, нүглээс, сатааны хүч чадлаас аварч чадна. Төгс хүчит Бурхан хэвийн хүний хүүшиг харагдаж болохч түүнд хэвийн хүн чанар байгаа зогсохгүй, бурханлаг мөн чанар бас байдгийг түүний үг ажлаас харж болно. Бурханы сүнс түүнд байнга оршдог. Түүний үг Бурханы сүнсний шууд илэрхийлэл. Төгс хүчит Бурхан бол зам, үнэн, ам, бие махбодтой болсон Бурхан, эргэн ирсэн эзэн Есүс юм. Төгс хүчит Бурханы хэлсэнчлэн Бурхан айлдваруудаа үргэлжлүүлэн янз бүрийн арга барил, өнцөг ашиглан бидэнд юу хийх ёстой талаар сануулахын зэрэгцээ өөрийнхөө зүрх сэтгэлийг илэрхийлдэг. Түүний үгэнд амийн хүч чадал агуулгаддаг бөгөөд алхах ёстой замыг маань зааж үнэн гэж юу болохыг ойлгох боломж олгодог. Бид түүний үгэнд татагдж түүний ярьдаг өнгө хэв маягт анхааран энэхүү онцгойд зүйлгүй хүний сэтгэлийн үгийг далд ухамсартаа сонирхож эхэлдэг. Түүнээс өөр хэн ч бидний бүх бодлыг мэдэж чадахгүй. Бас уг чанар болон мөн чанарын маань талаар ийм тодорхой бүрэн мэдж, хүн төрлөختний тэрслүү айдал, завхарлыг шүүн, Тэнгэр дэх Бурханы өмнөөс ингэж бидэнд үг хэлж, бидэн дээр ажиллаж чадахгүй. Түүнээс өөр хэндэж Бурханы эрх мэдэл, мэрэгэн ухаан, эрхэм чанар байдаггүй. Бурханы зан чанар болоод Бурханд юу байгаа, тэр юу болохыг тэр бүхэлд нь илэрхийлдэг. Түүнээс өөр хэн ч бидэнд замыг зааж гэрэл авчирч чадахгүй. Түүнээс өөр хэн ч бүтээлээс хойш өнөөдрийг хүртэл Бурханы задлаагүй нууцуудыг илчилж чадахгүй. Түүнээс өөр хэн ч биднийг сатааны хүлээс болон завхарсан зан чанараас маань аварч чадахгүй.
тэрээр Бурхныг төлөөлдөг. Бурхны зүрх сэтгэлийн үг болон Бурхны захиас бүх хүн төрлөختөнд хандсан Бурхны шүүлтийн үгийг тэрээр илэрхийлдэг. Тэрээр шинэрэн, шин үеийг эхлүүлсэн бөгөөд шин тэнгэр газар шин ажлыг залан авчирч бидэнд итгэл найдвар авчран тодорхойгүй байдалд амьдарч байсан амьдралын маань эцэслэж авралын замыг бүрэн тодорхой харах боломжийг бүхий л оршихуйд маань олгосон юм. Тэрээр бидний бүхий л оршихуйг байлдан дагуулж зүрх сэтгэлээ маань олж авсан билээ. Тэр мөчөөс хойш бидний зүрх сэтгэл ухамсартай болж сүнс маань дахин амьлах мэт болсон. Бидний дунд амьдардаг, бидний аль эртнээс голж ирсэн энэхүү эгэл шалихгүй хүн бол унтаа сэрүүний алинд ч ямагт бидний бодолд байдаг, бидний өдөр шөнөгүй хүсэн хүлээдэг эзэн Есүс биш гэж юу? Тэр мөн. Үнэхээр мөн. Тэр бол бидний Бурхан. Тэр бол үнэн, зам, амь. Энэ хүрээд чи эзнийг угтан авахын тулд яагаад Бурхны дуу хоолойг сонсох хэрэгтэйг ойлгосон байх ёстой. Үнэн дээр Бурхны дуу хоолойг сонсох хэцүү биш. Бурхны хонь Бурхны дуу хоолойг сонсож чадна. Үүнийг Бурхан тогтоосон. Хүмүүсийн боловсролын төвшин хамаагүй. Мөн Библийн мэдлэг, туршлагын хэрэг үнч бас хамаагүй. Төгс хүчит Бурхны үгийг уншдаг зүрх сэтгэл, сүнстэй хинч Бурхны бүх үг үнэн эрх мэдэлтэй, хүч чадалтай Бурхны дуу хоолой гэдгийг мэдэрч хүн төрлөختнийг их Бурхны хайр, халдахыг төвчдөггүй Бурхны зөвхт сүр жавхланд зан чанарыг мэдэрнэ. Энэ бол сүнслэг мэдрэмж зүн совингийн чигүүрэг. Эзэн Есүсийн үгийг унших мэдрэмжтэй адилхан. Учир нь төгс хүчит Бурхны үг, эзэн Есүсийн үг хоёулаа нэг сүнсний илэрхийлэл, нэг их үүсвэртэй. Төгс хүчит Бурхан, эзэн Есүс хоёр бол нэг Бурхан. Төгс хүчит Бурханы үгээс дахиад уншицгаая. Төгс хүчит Бурхан ингэж хэлсэн байдаг. Орчлон даяар би өөрийн ажлыг хийж байна. Зүүн зүгт аянга цахилгаан зогсолтгүй цахилж бүхий л үндэстэн урсгалыг дөргиодог. Миний дуу хоолой бүх хүнийг өнөөдөр лүү хөтөлсөн. Би бүх хүнийг дуу хоолойгоор байлдан дагуулж энэ урсгалд оруулж өөрийнхөө өмнө дуулууртай байлгадаг. Учир нь би аль эрт өөрийн алдар сууг бүх дэлхийгээс эгүүлэн татаж зүүн зүгт шинээр гаргасан. Миний алдар сууг харахыг хүсэн хүлээдгүй хэн байна вэ? Намайг эргэн ирхийг сэтгэл төгшин хүлээдгүй хэн байна вэ? Миний дахин илрэлтээр цангахгүй хэн байна вэ? Миний хайр татан байдлыг санагалзахгүй хэн байна вэ? Гэрэл рүү гарч ирэхгүй байх хэн байна вэ? Канааны баян тансаг руу хараа бэлчээхгүй хэн байх вэ? Золин аврагч эргэн ирхийг хүсэн хүлээхгүй хэн байх вэ? Агуу эрх мэдэлтэй түүнийг эрхэмлэн хайрладгүй хэн байна вэ? Миний дуу хоолой дэлхий даяар тархах болно. Би сонгосон хүмүүстэйгээ нүүр тулж тэдэнд илүү олон үг хэлнэ. Уул усыг дөргөх хүчит аянга шиг бүх орчлон ертөнц хүн төрлөختөнд хандан би үгээ хэлсэн. Тиймээс миний аман дах үгс хүний эрдэнэ болж хүмүүс бүгд миний үгийг нандиндаг. Аянга цахилгаан зүүнээс баруун зүг хүртэл цахилдаг. Миний үгс хүн татгалцахааргүй байхын зэрэгцээ ойлгохын аргагүй боловч тэгэх тусмаа баярлан хөөрмөр байдаг. Бүх хүн дөнгөж төрсөн Нярамит миний ирснийг тэмдэглэж баяр хөөртэй байна. Дуу хоолойгоор дамжуулан би бүх хүнийг өөрийнхөө өмнө авчрах болно. Түүнээс хойш би албан ёсоор хүмүүсийн эгнээнд орох бөгөөд ингэснээр тэд намайг шүтэн биширнэ. Цацруулж буй алдар суу амандах үгээрээ би бүх хүнийг өмнөө ирүүлэн зүүн зүгээс аянга цахилж зүүн зүгийн чидүүн жимсний уулан дээр өөрийгөө бууж ирснийг харуулна. Намайг юудэчүүдийн хүүгийн хувьд биш, харин зүүн зүгийн аянга уулж газар дээр аль эртнээс байсныг тэд харах болно. Учир нь би дахин амилж хүн төрлөختний дундаас холдон яваад удаж байгаа бөгөөд хүмүүсийн дунд алдар суутайгаар дахин гарч ирсэн. Би бол одоогоос тоолж баршгүй олон эрен үеийн өмнө шүтэгдэж байсан тэр нэгэн. Мөн би одоогоос тоолж баршгүй олон эрен үеийн өмнө Израильчуудын хайсан Нярав билээ. Түүнээс гадна
Би энэ эрен үеийн хамгийн алдар суут төгс хүчит бурхан билээ. Бүгд миний сэнтийн өмнө ирж миний алдар суут төрхийг харж дуу хоолойг минь сонсож миний үйлсийг хардсгаа. Энэ бол миний бүхий л хүсэл, миний төлөвлөгөөний төгсгөл, оргил үе, мөн миний удирдлагын зорилго. Улс орон болгон намайг шүтэн мөргөж, хил болгон намайг хүлээн зөвшөөрч, хүн бүр итгэлээ надад өгч, бүх хүн надад захирагдана. Намайг нэг үе Йехова гэдэг байсан. Түүнчлэн Месиа гэж дууддаг байсан ба хүмүүс хайрлаж хүндэлсэндээ аврагч Есүс гэж нэг үе нэрлсэн. Гэвч өнөөдөр би өнгөрсөн үед хүмүүсийн мэддэг байсан Йехова юм уу Есүс биш. Харин эцсийн өдрүүдэд эргэж ирсэн Бурхан. Энэ эрен үеийн төгсгөлийг авчрах Бурхан билээ. Би бол газрын мухраас өндийн босож, өөрийн бүх зан чанараар бялхдаг, эрх мэдэл, нэр төр, алдар суугаар дүүрэн Бурхан өөрөө билээ. Хүмүүс надтай хизээж харьцаж байгаагүй, намайг хизээж мэдэж байгаагүй бөгөөд миний зан чанарыг хизээд мэдэхгүй байсаар ирсэн. Дэлхийг бүтээснээс эхлээд өнөөдрийг хүртэл нэг ч хүн намайг хараагүй. Энэ бол эцсийн өдрүүдэд хүнд харагддаг атлаа хүмүүсийн дунд нуугдж байдаг Бурхан билээ. Тэрээр хүмүүсийн дунд үнэн бодитоор амьдран суудаг ба төөнөх нар дүрлзэх гал адил хүч чадлаар дүүрч эрх мэдлэр бялхан байдаг. Миний үгээр шүүгдэхгүй ганц ч хүн, нэг ч зүйл байхгүй. Дүрлзэх галаар ариусгагдахгүй ганц ч хүн, нэг ч зүйл байхгүй. Яванда бүх үндэстэн миний үгээс болоод өрөөгдөн. Мөн миний үгээс болж бут нэргүүлнэ. Энэ маягаар эцсийн өдрүүдэд бүх хүн намайг эргэж ирсэн аврагч гэдгийг, бүх хүн төрлөختнийг байлдан дагуулдаг төгс хүчит Бурхан гэдгийг, бас нэгэнтээ хүний төлөөх нүглийн тахил байсан боловч эцсийн өдрүүдэд мөн бүх зүйлийг шатаах нарны дөл, бүх зүйлийг илчлэх зөвхт байдлын нар болдгийг минь харна. Эцсийн өдрүүдийн миний ажил энэ юм. Би бол зөвхт Бурхан агаад төөнөх нар дүрлзэх гал гэдгийг бүх хүнд харуулахын тулд энэ нэрийг авч энэ зан чанарыг эзэмссэн юм. Ингэснээр цорын ганц жинхэнэ Бурхан болох намайг бүх хүн шүтэн мөргөж, тэгснээрээ тэд миний жинхэнэ царайг харах юм. Би бол зөвхөн Израильчуудын Бурхан биш. Мөн зөвхөн золин аврагч биш. Харин тэнгэр, газар, тэнгис, далай даяарах бүх бүтээлийн Бурхан билээ. Намайг үг хэлэхээр орчлон ертөнцийн зүг царайгаа хандуулахад бүх хүн төрлөختөн миний дуу хоолойг сонсож, дараа нь орчлон ертөнц даяар миний хийсэн бүх үйл хэргийг хардаг. Миний хүслийн эсрэг явдаг хүмүүс буюу хүний үйл хэрэгээр намайг эсэргүүцдэг хүмүүс миний гэсгээлт дор унана. Би тэнгэр дэх тоомгийн олон одыг авч шинчилнэ. Миний ачаар нар сарч шинчлэгдэнэ. Хурамст тэнгэр урдын шигэ байхаа болж, газар дээрх тоо томшгүй олон зүйл шинчлэгдэнэ. Миний үгээр дамжуулан бүх зүйл бүрэн төгс болно. Орчлон ертөнцийн олон улс үндэстэн шинээр хуваагдж, миний хаанчлалаар солигдоно. Ийхүү газар дээрх улс орнууд үрд үгүй болж, бүгдээрээ надад шүтэн мөрөгдөг хаанчлал болно. Газар дээрх бүх улс орн сүнж оршин тогтнохоо болно. Орчлон ертөнцийн хүмүүсээс диаволд харьяалагддаг бүх хүн устна. Сатаныг шүтдэг бүх хүн миний дүрлсэн галд унана. Өөрөөр хэлбэл одоо энэ урсгалд байгаа хүмүүсээс бусд нь үнсэн товрог болно. Олон ард түмнийг гисгэх үед минь шашны ертөнцийн хүмүүс цагаан үйл хөлөглөн айсвэ ариун нэгнийг харсан байх тул миний ажлаар байлдан дагуулгадж өөр төвшөнд миний хаанчлалд эргэн ирнэ. Бүх хүн төрлөөрөө ангилагдж өөрсдийнхөө үйлдэл тохирсон гисгэлтийг хүртэнэ. Миний эсрэг зогссон хүмүүс бүгд мөхнө. Харин газар дээрх үйл хэрэг нь надтай хамаагүй байсан хүмүүс биеэ хэрхэн авч явснаасаа үүдэн миний хөвгүүд, миний ардуудын засаглал дор газар дэлхий дээр оршсоор байна. Би тоо томшгүй олон хүн, тоомгүй олон улс үндэстэнд өөрийгөө илчилж, газар дэлхий дээр өөрийнхөө дуу хоолойгоор үг хэлж, агуу ажлынхаа биелэлтийг тунхаглан бүх хүн төрлөختөн үүнийг нүдэрээ харна. Төгс хүчит Бурханы үг бүр хүчрхэг эрх мэдэлтэй сэтгэлийг догтлуулдаг. Төгс хүчит Бурхан бүтээгчийн хуваар бүх хүн төрлөختөнтэй ярьдаг.
Бурхны эрх мэдэл, ялгамж чанар үгээс нь тодорхой харагддаг бөгөөд түүний үгийн өнгө аяс, түүний байр суурь, илэрхийлсэн зан чанар, тэр юу болох түүнд юу байгаа нь Бурхны өвөрмөц шинж чанар юм. Ямар ч тэнгэр элч бүтээгдсэн зүйл, сатанлаг муу ёрын сүнс үүнийг эзэмшиж хүрч чадахгүй. Төгс хүчит Бурхны үг, Бурхны цор ганц эрх мэдлийг бүрэн илчилж, Бурхны зөвхт халдашгүй зан чанарыг харуулдаг. Төгс хүчит Бурхны үг бол Бурхны илэрхийлэл, Бурхны дуу хоолой гэдгийг бид харсан. Өнөөдөр үг нь мах өдөр илэрсэн ном, Бурхны үгийн уншилгын олон видеон дэх төгс хүчит Бурхны үгийг интернетээс олж болох бөгөөд бүх улс орон урсгалын олон хүн төгс хүчит Бурхныг судалж бүлээн авч байна. Харин шашны ертөнцийн олон хүн Библийн үгтээ зууралдаж, эзэн үйл хөлөглөн бууж ирэх үзлээ баримталж, төгс хүчит Бурхан олон үннийг илэрхийлсэнийг харсан ч Бурхны дуу хоолойг эрж, хайж, судалж сонсохгүй. Шашны ертөнцийн антихрист хүчнүүдийг дагаж, төгс хүчит Бурхныг шүүж, гүтгэж, ялалж ч магад. Тэд сэтгэл нь сохорсон мэт сонсдог мөртөө мэддэггүй, харддаг мөртөө ойлгодоггүй. Ийм хүмүүс Бурхны дуу хоолойг сонсох чадваргүй. Бурхны хонь биш гэдгийг харуулдаг. Тэд бол Бурхны эцсийн өдрүүдийн ажлаар илчлэгдсэн үрийн сүүл мунхаг охид юм. Одоо Бурханд орхигдож, таягдан хаягдж, гамшигт унсан байгаа. Үхэгсэхин ч хэлэхэд хэцүү. Хэрв амьд үлдэж чадвал, гамшигын дараа эзэн Есүс үйл хөлөглөн ирж, бүгдэд ил тодор харагдахыг л хүлээж чадна. Гэвч тэр үед өөрсдийнх нь яллаж эсэргүүцсэн төгс хүчит Бурхан эргэн ирсэн эзэн Есүс гэдгийг хараад цочирдох боловч харамсахад оройтсон байна. Тэд уйлж шүдэ хаврын хоцорно. Энэ нь илчиллийн энэхүү зөгнөлийг бүрэн биелүүлдэг. Харагтун тэр үйлсийн хамт ирнэ. Нүд бүр түүнийг харна. Түүнийг жадалсан хүмүүс ч бас харна. Газар дэлхийн бүх овг түүнээс болж гашуудна. Эцэст нь төгс хүчит Бурхны үгийн хэсгийг уншицгаая. Бурхан хаана илэрнэ, тэнд үнэн илэрхийлэгдэж, Бурхны дуу хоолой тэнд байх болно. Үннийг хүлээн зөвшөөрч чаддаг хүмүүс л Бурхны дуу хоолойг сонсож чадах бөгөөд, ийм хүмүүс л Бурхны илрэлтийг нүдээр үзэхэд тэнцдэг. Үзлээ хай, тайван байж, эдгээр үгийг анхааралтай унш. Үннийг хүсэн хүлээдэг бол чамайг Бурхан гэгэрүүлэх бөгөөд түүний хүсэл, түүний үгийг чи ойлгох болно. Боломжгүй гэсэн бодлоо хай. Хүмүүс аливааг боломжгүй гэж итгэх тусам энэ нь болох магадлал өндөртэй байдаг. Учир нь Бурханы мэрэгэн ухаан тэнгэрүүдээс ч дээгүүр, Бурханы бодол хүний бодлоос дээгүүр бөгөөд Бурханы ажил хүний бодол үзлийн хил хязгаарыг давдаг. Ямарваа зүйл хэдий ч нэ боломжгүй байна, эрж хааж болох төдий ч нэ их үнэн үүнд байдаг. Ямарваа зүйл хэдий ч нэ хүний үзэл төсөөллөөс гадна оршин, Бурханы хүсэл тэнд бүрч их агуулгадж байдаг. Учир нь өөрийгөө хаанч илчиллээ гэсэн Бурхан бол Бурхан хэвээр байдаг бөгөөд илрэлтийнх нь байршил хэв маягаас үүдэн түүний мөн чанар хизээж өөрчлөгдөхгүй. Иймд Бурханы айл дуураас түүний хүслийг эрж хайж илрэлтийг олж мэдж түүний мөртөө хөл нийлүүлцгээе. Бурхан бол үнэн зам ам билээ. Түүний үг илрэлт зэрэгцэн оршдог бөгөөд түүний зан чанар болон мөр хүн төрлөختөнд цаг үргэлж нээлттэй байдаг. Өнөөдрийн дугаараа үгээр өндөрлөе. Хүлээн авч үзсэнд баярлалаа. Эцсийн өдрүүд дэх Бурханы илрэлт ажлын үнний талаар мэдхийг хүсвэл эсвэл асуулт байвал бидэнд сэтгэгдлээ үлдээгээрэй. Дараагийн дугаараар уулзъя.